זה סם בצחנו מנחם. עצר. אם ימנותי אומן ביטוחסצ'ה רגול תנר הרצ'גח, ביול צוורסטי איני בייסחטן גרול דורן אינצ'ה בייגי הרצ'גח. אין יוטו אופוטו אקטר פלייסטיישן טאפ בולסה. אז תאוטו איתכן תאו גרול אינגיץ' אורצ' איסן בייגה. ביטיגה תנר תנגה אנבוקסינג היגד וצולחר איני דיגינגה אורדה בילטצן בייגה. תגיד בי Бүх юм ингээд задалчтай нэг бүрчлэн харуулхасан өмнө танарт би нэг юм хэлэхсэн. Энэ контент ихтэй энэ видеог бол ерөөсө мөнгөн борогийн хамт олон. Тэгээ Mongolian Gamers-ийн хамт олон ингэж нийлээд ингээд ундаа ийм Монголд ийм том үйл явдал болж байгаа ийм энэтэй холбоотойгоор ингэж задалж дундаа тийм нэг контентер ингэж хий гэж бодоод энэ видеог бол ингээд бэлдсэн байгаа. Тэгээд сануулах юм юу вэ гэхэлээр Ерөөсө тоотой идэх ирсэн байгаа. Ерөөсө баг худалдаанд угаас хүн болгон та нар мэдчихэж байгаа байлгүй. Гараад бол удаагүй байгаа. Тэгээд дээрэс нь дэлхийн даяар бол ховортолд үүссэн. Тийм болохоор би өөрийнхөө консолыг болон мөнгөн бороод ирсэн тоотой идэх баг ихэнх нь бол зүгээр үзүүлэн болж л ер нь байхаар. Одоо зүгээр л юмний sample тий. Одоо амтлага маягаар ерөөсө та нарт л зориулж ингэж намайг ингэж unbox хийгээч ээ гэж ингэж хүссэн байгаа шүү. Тэрийг бас сануулсан дээр байх. Шууд л худалдаанд бол байхгүй байгаа. Тоото идэхийг ирсэн. Аянда дараа сараас байна уу? Дараа 7 өдрөөс байна уу? Магадгүй та нар чатар ч юм уу эсвэл мөнгөн борогийн пэйж руу хандж агаад энэ бараа PlayStation 5 ирсэн үгүй юу гэдгийг нь бол та нар өөрснөө хараад асууж болно. За, тэгэхээр ингээд одоо миний урд байгаа юмнуудыг та нар харж байгаа. DualSense controller руу байгаа. Ингээд энэ нөгөө PlayStation 5-ийн нөгөө архитекттэй гол нөгөө үсэн зохион бүтээсэн хүнийх нь онцгойлоод ирсэн юм pulse чихвч нь байгаа. Мөн бас юм камер нь байгаа. Тэгээд оо миний доор урд болохлоо PlayStation 5-ийн өөрийнх нь болон тавруу апгрейд хийж болдог юм тоглоомнуудын би зүгээр нэг ойр зүрийн ингээм sample-уудыг бол ингээ бэлдсэн байгаа шүү. Тэгээд та нарт бол одоо энэ unboxing-ыг таалагдна гэж бодож байна. Тэгэхээр Монголд бол ер нь бол Dota их л орж ирсэн байгааг та нар бол сайн анхаарах хэрэгтэй шүү. Энэ бол тийм маш том онцгой үйл явдал болохоор бид нар ингээ бүүнөрөө ярилцж агаад, болоо ярилцж агаад иймэрхүү контентыг групп болон Мөнгөн Борогийн өөрийнх нь тусдын пэйж дээр ингэж оруулахаар болсон байгаамаа. За. Unboxing дээр детальчлаа. Уулзцай манайхан. За энэ бол та нарт ингээ харагдаж байгаа байлгүй бас лово хүн таарцгүй шүү. Ойролцоогоор 7-8 орчим хил болж ирэх гэсэн юм сураг байсан. За тэгээ та нарт би задлахаас өмнө эхлээд хажуутлал болон хой тал нь хөвтүүлж тавьж болох байгаа та нар бол мэдж байгаа. DualSense controller-ын зураг. Тэг миний өөрөө авсан болохоор Америк хэлбэр нэгаа логогоор нь харж болно. Тэг ингээ босгоо тавьсан бас юм зураг хажуутлалтаа. Ингээ оруулах байгаа шүү. А консол одоо би чи ингээд лацтайгаа байж байгаа шүү. За тэгээ би та нарт задлангаа энэ талаар нь яриа авчи. Тэгээд PlayStation 4-ийг бол та нар мэднэ. 2013 оны намар гарсан өвөл гарсан байдаг. 11 сарын 14 байсан санжид. Тэрнээс хойш одоо баг 7 жилийн дараа энэ консол гарч байгаа шүү дээ. Тэгээд энэ консол бол PlayStation 4-өөс хойш бол ерөөсөө маш олон зүйлүүд бол нэмэгдсэн. Хамгийн наад захын жишээ нь бол та нар энд чинь ингээ бичгүүдийг харж байгаа. Хамгийн онцлог гол юмнууд нь бол HDR10 бол бүрэн хэмжээгээр орж ирсэн байгаа. Тэр нь бол тоглоомны өнгөний ялгар л нь. Тэгээд энэ дотроо бас ray tracing буюу одоо туяг яг бодит амьдрал шиг программын төвшөнд ингээ хайдаг болсон. Тиймэрхүү нэмэлт юм орж ирсэн байгаа шүү. Тэгээд 4K 120 Hz дээр. Hz буюу FPS гэсэн үг. Ийм боломжтой гэж байгаа. Гэхдээ тоглоом болгон бол тийм байхгүй. 8K ч гэсэн одоохондоо итгэхгүй байгаа. Аянд апгрейдер орж ирнэ гэсэн. Гэхдээ тоглоом болгоныг 8K дээр тоглоно гэж та нар бодох хэрэггүй. Тоглоом болгоныг 4K 120 FPS-аар тоглоно гэсэн үг биш шүү. Зүгээр ийм чадвартай гэдгийг л онцлж харуулж байгаа. За тэгээ мөн бас та нар доор нь энэ хольтой байгаа юм байна. Одоо та нар дараа нь ойртуул харуулчна. 825 GB SSD-тэй байгаа. Анхны механик хард драйвас салж одоо ингэж орчин үед орж байгаа консол гэдэг утгаараа бас ийм онцлогтой байгаа шүү. За тэгээд лацыг хамтдаа задалцгаая. Хүүх, тогтолч шүү. За. Зүсэлт хийлээ.
За тэгээ хайрцган дээр бол та нар болгоомжтой хэрвээ олж чадвал штэ. Болгоомжтой хэрэгтэй байл шүү. Ягаад гэвэл доторх хайрцган дээр яг ингээд хараа урагтай явчихин. Ингээд бүр маш их сануулад байсан юм. Их болгоомжтой хэрэгтэй байл шүү. Та нар бүр яг тод жишээгээр харууллаа штэ бүр өөрөөр хэлэхээр. За ингээд гаднах ингээд арьсан гэж хэлж байна тийм. Гаднах одоо яг танилцуулгынхаа хайрцаг нь ингээд задарчиж байгаа. За хайрцаг нь бол өөрөө бол ийм цагаа PlayStation 4 баг 1200 моделээс хойш юу нэг хайрцаг нь ийм болцсон санаж юм. Ийм байгаа шүү. Бариултаа. За тэгээд камерлуу баг харуулж ингээд задарсан дээр юм байна. За ингээд эхний ээлжинд энэ дээрээ ингээд бариултаа байгаа. За ингээд аксессуарийнх нь ингээд хайрцаг нь байгаа шүү. Би нэг одоо YouTube дээр л өөрөө бахан харсан гэхээс ерөөсөө амьдрал дээр хараагүй болохоо. За бүх юмнууд нь ингээд цэгцтэй ингээд өөр өөрснө гэсэн ингээд байрандаа ирнэ. DualSense controller нь болто USB Type-C cable бас тэг шин нэмэгдсэн зүйл. А биш, энэ бол power cable. Тогны cable нь 8 тооны хэлбэртэй cable байгаа. Тэгвэл энэ чи manual манайхан бол унших хэрэгтэй зах. Гэхдээ тэгээд бодвол хэрэгтэй мэдээл байдаг л юм. Би өөрөө уншдаггүй болохоор. Яг чи. За тэгээд бас нэг шин зүйл байгаа шүү. Энэ хоёрыг би шууд гаргаад харуулчихъя. Энэ юу вэ гэхээр HDMI 2.1-ийг дэмждэг кабель байгаа шүү. Мөн консол болгон өөрөө цаанаасаа стендтэйгээр ирдэг болсон. PlayStation 5 бол стендгүй бол ямар нэгэн байдлаар тогтох боломжгүй байдаг. Заавал стендтэйгээр байдаг. Тэгээд энэ стендийнх нь нэг онцлогтой юм нь юу вэ гэхээр ингэж эргэж одоо ингэж босоо байлгах юм бол хэрвээ консолгоо босоогоор нь гонцгоогоор нь байлгах юм бол ингэж байрлуулна. Хэрвээ ингэж эргүүлэх юм бол хэвтүүлж байлгана. Та нарт би одоо дараа нь танилцуулга явуучна. Одоохондоо бол энэ стенд нь байгаа шүү. Дараа нь би та нарт бас нэг хитэн сануулга хэлнэ. Одоо энэтэй холбоотой. За Type-C cable түрүүн хоёр номын харсан. А энэ капсулт нь ингэж байгаа юм байна. За. Бас Sony-гийн түүхэнд 3 дахь удаага контроллер цоо шинээр нь бүр ингэ үндсээр нь өөрчлөсөн. Ийм контроллер байгаа. Анх удаа DualShock-с өөр нэртэй баг болж үзэж байгаа. DualSense гэдэг. Тэгээд энэ контроллер нь бол ийм нөгөө Baymax комбизон үүсгэсэн юм. Өнгөтэй юм гой цэвэрхэн ийм байгаа. Нэрэл нэг юм яг цагаан гэсэн боловч илүү саралтууд уу та. Ийм контроллер байгаа юм биш үү? Нөгөө Type-C кабель нь болохоор энэ жижигхан хэсэгтэй ингэж байд юм биш үү? Type-C кабель бол угаасаа хүн болго хүлээжсэн байлгүй. Одоо бол ер нь micro USB бол хоцрогдсон байдаг. Type-C-ийн давуу тал нь бол хамаагүй өндөр хурдтай сигнал дамжуулж чаддаг, мөн өндөр вольтж дамжуулж чаддаг, дээрэс нь альж тал руу харуулж хийж болдог. Хараа. Ийм давуу талтай байгаа шүү. За тэгээд нөгөө тогны кабель бол хийсэн. Одоо power cable нь бол угаасаа шууд ингээ бэлэн 8-ийн тоо одоо figure 8 гэж хэлдэг юм да. C10 C8 л 8 гэсэн тоотой байдаг санаж байна. Ийм кабель байгаа. Тэгээд та нарт хэлэхэд Америкаас авсан. Тэгээд консол дээрээ бол вольт нь бол өөрөөр бичсэн байж магадгүй. Гэхдээ та нар бол айлтгүй. PlayStation 3-аас хойш бол бүх консол, бүх PlayStation-ийн консолууд 200 вольт дээр бол ажиллана гэдгийг бол та нарт хэлэх зүйтэй байх гэж бодож байна. За тэгээд гол main event. Одоо ингээд та нарт томдолгоод харуулчихъя. Аа, сүүн битгий шүү. Нэрэл том юм биш шүү. За энэ хайрцгийн төр. Шинийг авчих. За манайхан бэлэн үү? Аа, арай ч юм яарат энэ цаа. Дахиад нэг ажиллаж. За за. Аа. Тогтоо хитэрчихвээ. За. Ингээд. Даачмаар. Йоо, энэ уст тасрах юм. Ямар аим том юм бэ?
Ингээд энэ борлооны төр ийшээ. Чи. Ингээд урдаас уу. Иймэд байх нь дээ. PlayStation 5. Sony-гийн ингээд top console. Аль бишээр ихсэн home console-ийн ингээд болгож байгаа болж байгаа. За тэгээд би та нарт өрөө хэлсэн. Стэндиг яаж хийх вэ та нарт би тайлбарлаж өгье. Тэгээд хийж явах орондоо би та нарт бас нэг хэд хэдийн юм нэг зүгээр арай жоохон тодорхой болох үүднээс түрүүн би та нарт хэлсэн дээр комментор одоо янз бүрийн юм бүсдлүүд ирвэ гэж одоо нэг хаширцсан те нэг зовцсан юм шиг тийм сонсгдсан болов. Би зүгээр одоо энэ консол бол угаасаа тоотой идэх нь худалдаанд гарсныг та нар мэдж байгаа. Тийм болохоор ингээд авч чадсан ч хүмүүс зөндөө байгаа, чадаагүй хүмүүс зөндөө байгаа. Зүгээр ингээд би өөрөө PlayStation-ийн бол улаан fan boy. Тэрийг бол хүн болгонд мэдэхгүй байлгүй. Тэгээд заах яаж ч сэхлээ. Ингээд нэг стендтэй байгаа гэж босоо үү те. Ингээд байхын ихээ харуулчих. Гэтэ энэ хүнд болоогүй байгаа. Тэр нь яадгүй ихлээр одоо та нар энэ доотлыг нь харж байгаа. Ингээд эргүүлэнгүү дотроос нь а энэ нөгөө ингээд нэгтсэн баг юм байна. Тэнгүүд пост нь энэ дотор стенд дотор ингээд хийчихдэг байна. Алга болгов авсан хүмүүс нь. Тэгээд энэ доотлоо олохлоор энэ жижиг таг шиг юм нэгаа. Зүгээр л болтынх нь нүхийн л нууч тийм. Тэгээд түрүү танарт нөгөө болт авсан эн нөхрөө ингээд л хийчихнэ. Тэгээд энэ ч юм одоо ингээд гэр чигээр ингээд локд болчихж байгаа. Зөв ингээд PlayStation 5 босоогоор шүү. Тэгээд нөгөө болтын доор нь боо. Гэхдээ тэрийг бол угаасаа хасах болт болохоор би одоохондоо автирк байхгүй болохоор би танарт харуулж чадахгүй. Гэхдээ ер нь бол үндсэндээ ингэж барьж байгаа л нэгт доороос нь боо гэсэн үг. Яг энэ ирчээр байх нь шүү. За тэгээд та нарт би одоо хөвтүүлж тавих талаар нь зааврыг харуулъя. Хөвтүүлэхийн үед одоо энэ бондгарыг харж байгаа. Энэ ингэж хажуу тийш гарах юм байлаа шүү. Тэгээд энэ болт нь бол хэрэггүй болчихно. Тэгэхээр тэр үед нь яах вэ гэхлээр түрүү чи яг миний хийсний эсрэгээр л хийм. Болтын буцаага байранд нь би дээлэттэй болохлоо ингээд хийчихэж байгаа. Тэгээд түрүүчийн ирзэнийг аваад энэ доотлых нь нүхийг тагалчих болно. Нүг хөвтүүлж тавихад бол энэ хажуу талаас нь харагдах үднээсээ ингэж цэвэрхэ харагдана. За тэгээд энийг түрүү хийж дуусах байсан. Ингээд хажуу тийш нь харуулчихна. За энэ дээр яах вэ гэхээр энийг консол ингэж барьж хагаад энэ хойдлын хоёр дэгийг та нар харж байгаа. Тэрийг одоо PlayStation 5-ийн өөрийнх нь хойдлт нь ингээд дөрвөлжин гурвалжин өөрөхий X гэсэн юм симбол удаагаар хоёр дөрвөлжингээр төгсөж байгаа юм билээ. Тэр хоёрын нь ирмэг нь яг инстантныхаа энэ хоёр пиаврынхаа яг ирмэгт нь таарч ирж ийлээ. Тэгэхээр ингэж бариад ингээд PlayStation 5 horizon руу хөвтэйгээр ингэж байрлана. Тэнцвэр дээр бол асуудал алгүй. Харин ч нэг тийм гоё юм нэг юм жингүүдэд байгаа юм шигтэй нэг агаар дээр байгаа юм шиг иймэрхүү мэдрэмжтэй юм байх. Би алсаас нь харж байгаа юм байж л тэг санагдчихэж штэ. За тэгээд би өөрөхөндөө энийг та нарт танилцуулах учраас стендинг нэг ишин тавьчих. За би артлаас нь ингээд танаас би тайлбарлаа явчих. Зөндөө асуултууд бол манай групп дээр орж ирдэг. Мөн бас мөнгөн борогийн ч гэсэн Facebook-ын групп дээр зөндөө асуудаг баг. Юу боломжтой вэ? Яаж энийг энэ одоо хэрэглэний талаас тийм зөндөө асуултууд байдаг. Би тэдгээрийн танарт би тайлбарлаа явчих. За хойдт нь бол тогны кабел байгаа тийм. 220 вольт бол ажиллана. Консол дээр өөр дэр нь 110 вольт, 100 вольт битсэн байс чамаагүй. Хэрвээ 100 вольт гэсэн байвал Японоос ирсэн бол таарна. 110 вольт гэсэн бол Америкаас эсвэл 120 ч байна уу?
Америкаас ирсэн бол таарна. Бүгдээрээ Universal Power Supply та байдэн шүү. Альч усад таарна. HDMI 2.1 дэмждэг порт байгаа. LAN кабель 2 USB 3.1 байсан баха. Ultra High Speed USB кабель байгаа. Энэ хоёрын USB кабель нь ямар зорилготой байх гэхээр нэгд нь бол PlayStation камерыг залгах. Нөгөөтгэнд нь болохоор external hard drive, зөөврийн hard disk-ийг залах зорилготой байгаа шүү. Урталт нь биш, хойлт нь тэр нь зориулсан байдаг. Тэр нь юутай холбоотой вэ гэхээр урталтаа мэдээж хэрэг хоёр порт байгаа. Гэхдээ ингээ кабель ингээ ёрдогоо урагшаа гарах бол үзмж бол олно. Дээрэс нь бас өөрөөр үзүүлэлтийн USB нь байгаа шүү. Хойлтлаа адилхан биш. Түрүүнд хэлсэн шиг Type-C боролт байгаа. Энэ нь болохоор бас хойлтлын ингийн 3.1 USB-тэйгээ адилхан Type-C-ийн оролт байгаа. Энэ лүү нь болохоор юу зөрөлтэй вэ гэхээр бас л өндөр хурдтай high speed SSD залгаж болно. Бас өөр янз бүрийн нэмэлт аксессуар гарах юм бол ашиглаж болохоор байгаа. А дээдлийнх нь USB байгаа. Тэр нь бол 3.0 санжид. Энэ бол юу талбарт байгаа гэхлээр дараа залгаж цэнэглэнэ. Зөвхөн ер нь бол болж ер нь консол дээр өөр дэр нь гардыг байлээ tie. Та буруу төхөрөмж буруу порт руу залгацсан байна. Зөв рүү залгана уу гэдэг. Тимхүү юм их гардыг байлээ шүү. За тэгээд Type-C бол та нар түрүү хэлсэн цэнэглэх үүрэгтэй. За тэгээд нэг юм муу гэд байх юм байна. Тэгээд та нарт тоглоомнуудаас нь хит хитийг танилцуулаад явчихъя. Энийгээ сайхан үзүүлэн болгоод ингээд суурийн чичи сайхан. Босоо горон тавьхад бол ерөөсөө энэ хоёр гогцоо нь бол ерөөсөө яг ингээд хойлттой яг эндээ ингээд таарал орчд юм байна. Ерөөсөө ямар нэгэн тийм цоожлох авчих тийм хэрэг байхгүй. Ингээд байж л юм биш үү. Одоо энэ чинь ингээд худалдаж авах боломжтой тоглоомнуудаас. За, Sackboy Big Adventure байгаа. Энэ бол та нар бол бүгдээрээ мэднэ тийм. Media Molecule-ийн PlayStation 3-ийн нэлээд бүр эрт үеэс нь эхэлж хийжсэн Little Big Planet гэж тоглоом байдаг. Тэрний гол дүр нь байгаа. Энэ болохоор ерөөсөө бага насны хүүхдүүд ялангуяа олоолаа байх үедээ 1-4 хүн тоглох боломжтой байна. Хойдлаас нь ингээ харахад. Тэгээд хэрэв онлайнаар байх юм бол 2-4 хүн янз янзын байдлаар холбогдож хоорондоо тоглох боломжтой. PlayStation Plus доо. Тэгээд платформор тоглоом юм байлаа шүү. Хүүхдүүд бол их таалагдана. Sony бол ер нь харьцангуй насны ангилал болгонд тааруулсан тийм контентыг бол ер нь их гарахыг хичээдэг. За PlayStation 5-ын бол таны тоглоомыг бол би сая харууллаа тийм. Cover нь цагаан хүрээтэй. Кейсний өнгө нь бол адилхан шүү. Та нараа андуурав. Зарим ер нь бол их төстэй юм байлаа шүү. За энэ бол Spider-Man Miles Morales байгаа. Бас PlayStation 5-ын дэмждэг тоглоом. Гэхдээ PlayStation 4 гэж та нар битсэн байгааг нь харж байгаа. Энэ хоёр хоёлоо бол ерөнхийдөө ян зүгээр байх юм байлаа шүү. Тэгэхээр тоглоом болгоныгоо лавлж асууж агаад авах хэрэгтэй. Хэрвээ шууд PlayStation 5 дээр дэмждэг бол энэ доороо PS5 апгрейд бол ингээд бэлэн бичиг байж байна. Тэгэхээр бол PlayStation 4 дээр жишээлбэл 4K 30 FPS-аар тоглох боломжтой байсан бол PlayStation 5 дээр нэг бол ray tracing өнг ялгарлтэй. Одоо нарны дуяг тод ялгаруулах тийм боломж гарч ирнэ. Эсвэл frame rate нь 30-аас 60 FPS болох боломжтой. Зарим үед бол бүр 120 FPS-аар ч гэсэн тоглох боломжтой байлээ. Энэ тоглоомны хувьд бол 60 FPS болох боломжтой. 4K дүрстээр 60 FPS эсвэл 1080p FPS-аар 30 нэмэлт ray tracing үнийн ялгарлт graphic effect-тэй 30 FPS-аар тоглох тийм боломжтой байх шиг байсан. Тэгээд кейснийх нь ялгааг та нартай дахиж харуулъя. Дээдсийн логог нь харах хэвээр. Кейсний энэ power хэсгүүдийнх нь өнгө нь адилхан байгаа шүү. Та нарын гол харах хэвээр юм бол дээдлийнх нь лого байгаа. За тэгээд Spider-Man бол угаасаа 2019 онд гарсан Marvel Spider-Man гэх тоглоомын одоо
үргэлжлэл Miles Morales нь байгаа. Тусдаа гэж expansion маягаар худалдаанд гарсан. Одоо хэрвээ та нар мэдэх бол Uncharted 4 Thief's End-ийн expansion буюу нэмэлт DLC-ийн тусдаа дискэн дээр гарсан байдаг. Тэр нь болохоор Lost Legacy юу тийм нэртэй байдаг. Тэрнтэй адилхан ингэж тусдаа дискэн дээр гаргасан байгаа шүү. Ягаад гэвэл контент нь өөрөө маш том учраас ингэж гаргаж байгаа. Тэгээ мөн бас танарт бас мартаг байгаа дээр хэлэхэд энэ одоо PlayStation 5-ийн үеэс эхлээд ингийн Blu-ray одоо та бол харж байгаа, та нар бол харж байгаа. Би бол өөрөө physical тоглоом бол авдаг хүн. Тийм болохоор би заавал disk drive ордог хөлбөрийг авсан байгаа. Энэ disk drive нь PlayStation 4-өөс бас нэлээд том онцлогтой ялгаа байгаа шүү. За би ядчихсэн танарт PlayStation 4 Pro ийг байж байгаа. Хажууд нь тавьж харуулъя. Асуу зүрүү овоо байна да. Хажуу талаас юм уу хинжээтэй байх нь. Хэрвээ стэ PlayStation Pro-гийн стэнд хийчих юм бол нэг энэ хавд ирэх байх. Гэхдээ нэг тийм сүртэй ялгаа авахгүй тий. А биш ингээ харуулсан тааш тийм бай. За тэгээд ялгаа нь юу вэ гэхээр PlayStation 4 Pro бол Ultra HD Blu-ray-г бол дэмждэггүй байсан. Тэгэхээр 4K Blu-ray киног үзэх боломжгүй байсан. Мөн бас дискнийх нь өөрийнх нь хэмжээ нь 50 GB-ын дээр хязгаарлагддаг байсан. Тэгэхээр нэг дискэн дээр бол 50 GB-ын тоглоомыг бол хийгээл тэрнээс дээш бол хийх боломжгүй. Одоо тод жишээ нь гэхээр Red Dead Redemption 2 нь The Last of Us 2 бид нар бүгд тэ хоёр дисктэй ирж ирсэн гэдэг нь санаж байгаа. Ягаад гэвэл тоглоом нь өөрөө 80-аас дээшээ, бараг 90 хэдэн гигабайт, зарим үедээ бүр 100 давсан гигабайт болоо авчдаг учраас. А тэгэнгүүт PlayStation 5 дээр Ultra HD Blu-ray-г дэмждэг болсноор тоглоомнуудыг бол илүү сайн шахаж өгч болно гэсэн үг. Тэгэхээр Last of Us 2-ыг жишээлбэл PlayStation 5 дээр аяанда дараа нь remaster дарч юм уу те нэмэлтээр гарах юм бол нэгэн дискэн дээр хийх боломжтой. Ultra HD Blu-ray 100 GB. 100-аас 120 GB-ийн багтаамж дэмждэг байдаг шүү. Тэгээд 4K видео кино танд үзчих болно. Ийм байгаа шүү. 8K Blu-ray бол гарах бол мэдгүй аа. Тэр бол бүр ирээдүйн технологи одоогийн байдлаар бол тэгээ ийм онцлогтой байгаа шүү. Тэгээд хэмжээгийн тамирчны тагшныг харуулчихъя. За ингээд за одоо бүсэд тоглоомнуудыг тамирчны тайлбарлаа явуучих. Түрүүн би Spider-Man Miles Morales Sackboy-г харуулсан. Та нараас үсвэл энэ урд харж болно. За NBA спорт орхоотнуудад зориулж ингээд 2K Sports-ийн бол ингэж хоёр хөлбөрийн хөлбөр гаргасан байгаа. Нэг нь болохоор үндсэн хөлбөр нь байгаа. PlayStation 5-ийнх нь цагаан хүрээтэй танд гарч байгаа. Zion Williamson те, New Orleans Pelicans-ийг иймэрхүү алдартай тоглогч байдаг. Rookie шүү дээ. Одоо энэ жил анхны одоо амилээ. Sophomore 2-р жил нь болох гэж байгаа. За нөгөөх нь болохоор манай харамсалтайгаар өнгөрсөн жил, энэ жил өнгөрсөн жил байсан. Нас барсан одоо Rookie миний аз дуртай тоглогчдын нэг байсан. Kobe Bryant-д зориулж юм тустай. Black Mamba Edition. Mamba Forever Edition гэж ийм хөлбөрийг гаргасан байгаа. Энэ нь бол дотроо бол янз бүрийн нэмэлт контентууд байдаг бах. Скинээс ахуулаад мөнгөний өөрсдийнх нь DC оноо гэлөө тийм байдаг бах. Би бас яг өөрөө нарийн яг задрагаа хийж үзээг болохоор. Тэгээ та нар хойдлт нь харж болно. Ultra HD Blu-ray гэсэн тэмдэгтэй ирж байгаа. Энэ тэгэхээр 50-аас дээш гигабайтын багтаамжтай диск гэсэн үг шүү. Тэгэхээр яг энэ хөлбөр нь бол PlayStation 4 дээр ажиллахгүй. Та нар бол ерөөс гол мэдчих болох юм нь энэ хойдлийн цэнхэр Ultra HD Blu-ray гэсэн энэ тэмдгээр нь харж болох шүү. Хэрвээ энэ бичгүүд нь харах боломжгүй байвал энэ дэр ч гэсэн байж байгаа. За жишээлбэл Miles Morales дээр бол PlayStation 4 дээр ажиллаж болдгийг хэлсэн тийм. Тэгэнгүүт Ultra HD гэсэн тэр бичг нь ингээ байхгүй болчихж байгаа. Иймэрхүү ялгаа байдэн шүү. За дараагийн тоглоом нь бол Assassin's Creed болохоор байгаа. Дүнгийн худалдаанд гараад л удаагүй байгаа. Анхны одоо PlayStation 5 дээр гарч байгаа Assassin's Creed-ийн тоглоом байгаа. Өмнө нь PlayStation 4 дээр Black Flag
бас лончтон их ойролцоо. Бараг нэг ганц хоёрхон нэг сарын дараа байна уу юу? Худалдаанд гарч исэн байдаг. Мөн энэ тоглоом болохоор бас PlayStation 4 дээр ингэж гарсан байх танаар харж байгаа. Тэгэхээр 50 GB-ийн дотор байгаа гэсэн үг. Ultra HD гэсэн бичиг байхгүй. PlayStation 5 дээр шууд дэмжээ тоглоно. Нэмэлт графикийн ямар нэгэн тийм юм байгаа. Яг би яг цэжэр би яг юу чаддаг юм мэдэхгүй. Гэхдээ яг ч байсан 60 FPS бол орж ирэх боломжтой байх. Би бол тэгж бодож байна хөртэй. PlayStation 4 Pro дээр тоглох юм бол 4K дүрсийг 30 FPS-аар тоглоно. PlayStation 5 дээр бол 4K дүрсийг илүү өнгөний ялгарл сайтай тодтоогоор тодор мөн бас 60 FPS ингэж тоглох боломжтой байна гэж би бол тэгж боддог. Ер нь бол баг ихтэй байна дөө. За тэгээд Sony-гийн домогт тоглоомнуудын нэг Demon's Souls байгаа. Тэрний remake нь байгаа. Bluepoint Games гэдэг бас алдартай студио байдаг. Хуучны тоглоомнуудыг цоо шинээр remake хийдгээр бол алдартай компани байдаг. Тэдний ингэж PlayStation 5-ийн launch-д нь зориулж хийж байгаа энэ тоглоом байгаа шүү. Анхны Demon's Souls 2009 онд гарч ирсэн. PlayStation 3 дээр одоо хүртэл exclusive игрээр байдаг. PlayStation 4 дээр тоглох боломжгүй. Тэгэхээр шинээр им Souls төрлийн хэцүү те өөрсдөө зовоох дуртай хүмүүстээ тэгж хэлтий өөрсдөө ташлах дуртай те үх олон удаа ордох дуртай хүмүүст зориулсан им тоглоомыг ингэж дахиж тоглох боломжтойгоор Sony Bluepoint Games нар хамтраад ингэж хийж байгаа шүү. Энэ бол насан туршид зориулсан тоглоом. Нийлэн цус болон янз бүрийн тийм хүчирхийлэл бол ихтэй, тулаан ихтэй, цус их гарна. Тийм болохоор бас анхаарал таах хэрэгтэй. Гэхдээ их гоё тоглоом. Launch game гэдэг утгаараа. За тэгээд хойдлт нь бас мөн PlayStation 5 дээр тоглох боломжгүй яагаад гэвэл Ultra HD Blu-ray гэж байгаа. За Watch Dogs Legion бас дүнгийн сайхан худалдаанд гарсан байгаа. Assassin's Creed Valhalla тайл ер нь ойролцоод худалдаанд гарсан санаж байна. Тэрнээс арай жоох өмнө гарсан байх. Watch Dogs-ийн 3 дахь тоглоом нь байгаа. Ubisoft-ийн бас алдарт юм суул байдаг. PlayStation 4 дээр болохоор Watch Dogs 1 нь бол яг launch game байгаагүй ч гэсэн тун ойролцоо нэг хэдхэн сарын дараа л худалдаанд гарч ирсэн санаж байна. Тэгээд та нар бол энэ төрлийн тоглоом гэдэг бол компьютераар одоо ертөнцийг бол тэр чигээр нь хак хийж болдог. Олон хүмүүсийг өөрийнхөө талд оруулж өөрийнхөө одоо багт оруулж тэ одоо улс төрийн тоглоом шүү дээ энэ чинь. Улсын байгууллага, төрийн байгууллага, хамгаалтын байгууллага тэдний эсрэг тэмцдэг, тиймэрхүү сэтгэлтэй байдаг. Тэгээд энэ тоглоом дэрээ сонирхолтой юм юу гэхэлээ бүх хүн аль ч ертөнцид байгаа хинэгч байсан өөрийнхөө талд оруулж болдог гэж байгаа. Тэгээд өөрөө удирдах болно. Онцлогтой байгаа шүү. Тэгээд PlayStation 4-ийн хувьд нэгаа. Тэгтээ доороо бичгэн дээрээ PlayStation 5 руу апгрейд хийж болно. Нэмэлт контент бол заавал орж ирнэ. 4K хэрвээ PlayStation 4 Pro дээр 4K дүрс яг цэвэр гаргаж чаддгүй маа гэхэд нэг 2K юм уу эсвэл 1440p юм уу те тэр дүрсээгээ одоо 1440p хэлбэрийг одоо нэг иймэрхүү хэмжээтэй гэж бодъё л да. Тэрийг тэгэнгүүт хүчээр програмаар ингээд 4K өртөн сунгачиж байгаа гэсэн үг. А PlayStation 5 дээр тоглох юм бол анхнаасаа томоор гэсэн шууд 4K-гаар гарна гэсэн. Тэгэхээр тоглоомын деталь, ертөнц, устэй одоо машины гэрэл ойж байгаа деталь бүх юмнууд нь тод харагдана гэсэн үг байгаа шүү. Дээрээс нь бас FPS-ийн нэмэлт давуу тал хийж магадгүй. Тэрийг бол би дараа нь би та нарт хэрвээ тоглох боломж гарвал би танилцуулнаа. За энэ бол ингээд launch line-up байгаа. Эдгээрээс гадна бол Godfall гэж тоглоом байдаг. Тэр тоглоом нь бол арай ирж амжаагүй байгаа юм байна. Гэхдээ энэ бол яг үндсэн яг авах ёстой must have тийм одоо best seller launch line-up нь бол ийм байгаа шүү. Тэгээд PlayStation 4 бол ийм хүчтэй launch line-up бол ерөөсөй байгаагүй шүү дээ. Яг үндэ хэлэхэд бол хайрцаггүй баг талтай байсан. Нэг гурван том тоглоом байсан санаж байна. Тэгэхэд бол энэ чинь Sony болон хамт 3 дахь third party тийм хамтрагчт нь бол ингэж ийм олон боломж өгч байгаа. Мөн бас дээрэс нь FIFA 2021 байгаа. UFC 4. За тэгээд бас нэг баяртай мэдээний юу вэ гэхэлэр PlayStation 4-ийг бодвол нэг амар том зүйл нэмэгдсэн байгаа. Тэр нь юу вэ гэхэлэр PlayStation одоо 4 дээр бол жишээлбэл PlayStation 3-ийн бол нэгч диск ажилтгүй. Тэр бол ерөөс ингээ хаалттай цоо шин ертөнц гэсэн үг. PlayStation 3, PlayStation 4 хоёр бол. А PlayStation 5 дээр болохоор нэг гоё юм нь юу вэ гэхэлэр PlayStation 4 бол нэг
8хан баг та нар бол ямар тоглоом юм гэдгийг ч хараад чирэггүй зүгээр амар шалахгүй нэг 8хан жижигхэн тоглоомнуудын тоглоомнуудаас л бусд нь бол бүгд PlayStation 5 дээр өрн дэмжигдэн. Тэгээ дээрэс нь перформанс нь сайжирна, өнгөний ялгарл нь сайжирна. Тэгэхээр ерөөсөө ямар ч тийм сул тал байхгүй болж таарж байгаа. PlayStation 4 одоо яг жоо муугар ярих юм бол шууд баг даалт хийгээд PlayStation 5-аас тавьж болохоор байгаа байхгүй. Нэг 8 тоглоом байдаг. Ирээд та нар сонирхч ивэл нэтээс орж харж болно. Та нар бол тэгж нэг сонсч ийсэн тэгж юм хүртийвлээ тэгж нэг санахаар тийм тоглоомуд бол байхгүй дээ. За энэ консолыгаа би хэвтүүлээ тавьчихье. Одоо үндсэн PlayStation 5 төр ингээд хатчихсан тавьжгаад нэмэлт авах боломжтой юм accessories руугаа орё. PlayStation 5-ын камер, тэгээд PlayStation Pulse гэсэн юм чихвч байгаа. За эхний хэлжинд PlayStation тэгээд энэ Pulse чихвч руу орчих. Тэгээд энийг ярьж байгаа хооронд би бас танарт хит хитэ юм хэлсэн дээр авах гэж бодож байна. Тандр бол одоо PlayStation 5 бол нэлээд ховортлын байдалд байгааг үл мэдж байгаа. Хүн болгоно л ер нь худалдаж авахыг хүсэж байгаа боловч олдохгүй байгаа. Тэгээд eBay болон вебсайтуудаар бол өөр юм худалдааны e-commerce дээр вебсайтуудаар бол маш үнэтэй байгаа. Тэр бол гэхдээ ерөнхийдөө бол байдаг үзэгдэл шүү дээ. Ер нь бол энэ бол ерөөсөө маш олон юмтай холбоотой. Хамгийн гол нөлөөлж байгаа юм нь юу вэ гэхээр корона вирус бол мэдээж хэрэг юм болгон дэр нөлөөлж байгаа. Бараа бүтээгдэхүүн болгон дэр бол ховортлолт үүсгэж байгаа. Мөн бас яг энэ одоо энэ консолын лонч үе бол угаасаа хүн болгоо ялангуяа PlayStation нь бол одоо бүр 1994 оноос хойш худалдаалагдж байгаа болохоор өчнөө олон сая хүмүүс бол энэ консолыг бол авахыг хүсэж байгаа нь бол аргагүй байна. Мөн бас короныг үед бүгдээрээ гэртээ байгаа. Гэрийн хорионд байгаа. Тийм болохоор гарч чадахгүй байгаа. Тэнгүүд цаг хугацаага өнгөрүүлэх за энийг эвтэх урчгүй шиг. Эвтэ бүгдэлдээ өөдөхгүй ингэж өнгөрүүлэх тийм юм хайж байгаа учраас бас эрэлт ихтэй байгаа. Тэгээ би бол одоо хувьда энэ задлсан байгаа консолыг бол бүр яг 9 сарын 14 байлуу 13 байлуу. Тэр үед л яг pre-order дүнгэж орж ирэнгүүт нь л азар би Amazon дээр pre-order хийж бүртгүүлж чадсан байгаа. За энэ дараагийн хэсгийн дараа нь ярий. Эхлээ танарт энэ Pulse 3D гэсэн энэ чихвч ингээ харуулъя. Энэ чихвчийг бол Mark Cerny тий одоо PlayStation 4 ба 5-ыг бүтээн байгуулсан одоо зохион бүтээсэн хүнд бол хүн бол онцлж хийж байсан. Энэ болохоор анх удаа консолын түүхэнд бол 3D аудио binaural аудио гэдэг л үү да. 3D аудио гэдэг Tempest технологийн нэр нь болохоор Tempest гэдэг ахшиг байсан. Тийм технологи байгаа юм байлаа шүү. Тэр нь энэ яадаг вэ гэхээр ерөөсө чихвчэн дотроо өөрөө төхөөрөмж нь 5.1 surround, 3.1 surround тэр юмнуудыг бол өөр чихвчэн одоо энэ дотроос драйвер дотроос удирдах боломжтой. Тэгээд консол дотроос хэрвээ яг энэ пасс чихвчэн ингээд холбогдсон байх юм бол өөртөө тааруулсан тохиргоо хийж болдог. Тэгээд програм нь энэ өөрийнх нь чихвчнийх нь програм нь тэр Tempest гэдэг нь болохоор яг энэ хэрэглэгч иймэрхүү дууг иймэрхүү хэмжээнд сонсдог юм байна. Ийм чанга тесрэлтийн дууг иймэрхүү хэмжээнд сонсдог юм байна гэхэд тэрийг бол өөрөө ингэж тохируулж болтын гэсэн шүү. За тэгээ мөн бас энгийн чихвч бол мэдээж хэрэг DualSense контроллер бол доотлолтон залгаад ашиглаж болно. Одоохондоо бол гэхдээ тэр нэг шинэ 3D аудио гэдэг нь болохоор зөвхөн энэ чихвчэн дээр л боломжтой байгаа шүү. Дараа нь бол аяанда бусад чихвчэн дээр бол нэмэлтээр орж ирэх баг. Тэгээд нэг юм байгаа шүү. За тэгээд өөр бас нэг би энэ бол зүгээр яг нэг хувийн таамаг шүү дээ. Яг нэг тийм баттай мэдээлсэн юм байхгүй. Тэр нь юу вэ гэхээр PlayStation 5-ын одоо энэ хэрвээ та нар ингээд вебсайтууд руу ингээ орох юм бол ялангуяа eBay дээр тий өөр одоо юу вэ? Японы янз бүрийн сайтууд байгаа. Англи ч гэсэн Walmart гэж нөө бүгдэн дээр орох юм бол нэг бол sold out, нэг бол ерөөсөө өөрийнх нь үнээс нь бараг 2-3 дахин үнэтэй. 1000 доллар нэг ойролцоогоор дунджаар бол нэг 1700 орчим доллар байх шиг байлаа. Гэтэл ихэнхдээ бол дандаа 1900 доллар ба түүнээс дээш
дандаа нэг тиймэрхүү айл байгаад ирсэн. Энэ бол одоо яг хүмүүс ингээд жоохон бухимдж байгаа боловч энэ бол гэхдээ нэг тийм шин зүйл бол биш шүү дээ. Энэ бол ерөөсөө консолын лонч болгонд байдаг. Хүлээлттэй хүмүүс их байгаа тийм мэдээж дөрөв бит хаан хэлсэн шиг. Яа хэлсэнчлээ. Тэгээд дээрэс нь корона гарцсан байгаа. Мэл хизээч эрэлттэй бол худалдаа одоо энэ худалдаалтаа бол бишээ. Хардвер нь бол хийгдэж байгаа тоо нь бол одоо нөгөө худалдаа авалтын бол давж чадахгүй энэ үедээ бол. Тэгээд Sony-гийн PlayStation-ы одоо гол CEO гүйцэтгэх захирал Jim Ryan одоо би танарт PlayStation 5-ын камерыг харуулъя. Jim Ryan түрүүн нэг ярилцлага өглөө пост байл оруулсан байлээ. Тэрэн дээр юу гэсэн бэ гэхээр PlayStation 5-ын бол ерөөсө бүх үйлдвэрт байсан, агуулгад байсан захиалга дууссан. Ерөөсө 100%. Ям ерөөсө Sony-гийн бол өөрсдийнх нь агуулгад нь бол ерөөсө ширхэгч консол үлдээх өгсөв. Бүгд зарагдсан. Тэгээ чадхаараа л хурдан дахиж хийнэ гэж хэлж илээ. Тэгэхээр бол энэ бол бүр онцгой ховролтоор үүссэн байгаа нь тодорхой. Тэгээ PlayStation нэг сонирхолтой юм юу гэвэл PlayStation 4-өөс ч илүү их хэмжээг лончтой зориулж хийсэн гэж байгаа байхгүй. Тийм байж л ингээд суудаа болцсон. Тэгээ дээрэс нь хүмүүс бол энэ удаа бол тийм 2020 онд бол буутуудыг компьютерийг буутуудыг ашиглаад хүмүүс бол өөр өөрсөндөө ингээд асар олныг буттаж аваад тэгээд замлж зараад байгаа. Оо, PlayStation 5-ийн камер юм могоч гэхгүй тийм. Ийм хамаагүй юм компакт жижигхэн болцсон юм байна. PlayStation 4-ийн камер бол одоо миний 2-3-ны зайн ийм хөө ихтэй тийм том юм хийхээр байдаг. Тэгвэл энэ бол хамаагүй ийм асаах юм жижиг хэмжээтэй болоод ирж байгаа юм байна. Тэгээд бид түрүүн танарт хэлсэн USB 3.1 байгаа. Энгийн 3.0 порт биш. Энийг бол заавал PlayStation 3-ийн, PlayStation 5-ийн хойцлуун залах хэрэгтэй шүү. Тэгээд би танарт бас нэг өөр нэг юм залруулахад би өмнө танарт PlayStation 4-ийн 8-хан тоглоом гэж тоглоомыг онцлоод дэмждэггүй гэдэг. PlayStation 5-ыг дэмждэггүй хэлсэн. Илүү жоохон замбраатай хэлсэн илүү тодорхой бол. Илүү тийм нэг ойлгомжтой болох болов. Ерөөсөө PlayStation 4-дэр бол нийтдээ 2300 хэдэн тоглоом байдаг санаж байна. Нийтдээ бүх гарсан. Тэр дундаас ерөөсөө YouTube хүмүүсийн барыг сонсож байгаа ч үү, нэг ашигладаг ч үү, нэг жижиг гээ нэг 8-хан тоглоом л байна. Тэд нэр л PlayStation 5 дээр ажиллахгүй шүү. А бусад 2100 тоглоом бол PlayStation 4-өөс илүү сайн төстэй, илүү хурдан frame rateтэй, илүү өнгөний ялгарч сайтай гарах шүү гэдгийг би тэрийг илүү дэлгэрэнгүй тайлбарлаад өгчээ гэж бодсон юм а. За өөр бас тэгээд би танарт бас хэлэх сонирхолтой байж магадгүй. Яагаад энэ ховортол бас дээрэс нь өөр техникийн талаас нь тий, үйлдвэрлэлийн талаас нь ховортол үүсэж байгаа талаар энийг бол ерөөсөй тайлбарлахад бол их амархан. Миний хувьд бол PlayStation 4-ийн PlayStation 5-ийн процессор нь тий, APU, graphics chip, процессорын чип хоёулангийн нийлүүлэлт APU гэж хэлдэг. Тэр APU Zen 2-тэй бүтээгдсэн. Тэгэхээр одоо өнөөдрийн AMD Ryzen 3600, 700, 800, 900 гэдэг байдаг. PlayStation 5-ийн процессор нь бол нэг overclock хийгээгүй Ryzen 3700X орчим үзүүлдэг процессор байдаг. Тэгээд тэр чип нь бол Taiwan-ы TSMC гэсэн компани байдаг. Тэр үйлдвэрлэдэг байна. Тэгээд тэр компанийг яагаад би онцолж байгаа гэхээр тэр компани дээр iPhone-ийн процессор хийгддэг, AMD-ийн өөрсдийнх нь CPU, PC-ийн зориулсан CPU хийгддэг, график картууд нь хийгддэг, мөн бас өөр зөндөө янз янзын зүйлүүд хийгддэг байгаа. Мөн бас хажуугаар нь Xbox Series X хийж байгаа. Тэгээд PlayStation 5 хийж байгаа. Тэнгүүд тэр компани бол мэдээж хэрэг ачаалт бол маш их байх нь бол тодорхой. Тэгээд бүх юм дэс дараалалаараа явах хэрэгтэй байдаг байлгүй. Мэдээж хэрэг яг үйлдвэрлэлтэйгээ бол хурдлуулахыг бол хичээж байгаа. Гэхдээ олон олон юм хийгээд эхлэнгүүт бүх багаж төхөөрөмж залгсан бүх юмнуудыг дахин
сольж дараагийн өөр компани өөр захиалга руу ордог учраас ийм бас нэг ийм хомсдол маягийн юм үүсэх магадлалтай. Одоо жишээлбэл анх PlayStation 5-ын энэ дотор процессор чипийн одоо хийдэж байдээ 500 мянган зүгээр энгийн юм. Зүгээр би өөрийнхөө зүгээр тааж байгаа шүү дээ. 500 мянган захиалга PlayStation одоо Sony өглөө гэхэд тэр TSMC-ийн 500 мянган чипийн захиалгын нэг 8 сард дуусгасан гэж бодъё л доо. Тэгээд тэр 500 мянган захиалгын араас нь бүх дотор өгүүлбэрийнхээ тоног төхөөрөмжүүдэд багцуудаас солиод Apple-ийн iPhone 12-ийн чипийн үйлдвэрлэлтэнд зориулаад бүх юмудаас өөрчлөлтсөн байгаа. Тэгээд iPhone бас нэг 2-3 сая байд юм уу хэдийн захиалтын тэдний ингээ захиалсан байж байгаа. За тэгээд тэдний захиалгын дуусангууд дунд нь дахиж нэг PlayStation 5-ийн нэг дахиад нэг биднэрт 200 мянга хэрэгтэй байна ач гэдэг юм уу те. Тэнгүүд тэр 200 мянган үйлдвэрлэлчээд дунд нь дахиад одоо өөр AMD-ийн өөрснийх нь CPU одоо Ryzen 3 гэж гарсантай сая шинээр Ryzen 5000 CPU гарсан. Тэрийг нэг сая орчим хийх хэрэгтэй байна. Мөн бас график картн дээр нь RX 5000 биш 6000 series гэж бас дүнгийн сайхан худалдаанд гарсан. Одоо Nvidia-гийн тал 3000-аас 4000-ийг өсөлтөж байгаа график карт. Тэрнээс бас захиалга нь орж ирж байгаа. Тэгээд дунд нь дахиад энийг авч болно. Тэр ингээд бас тэр дундаа дээрэс нь бас коронавигийн үед бол үйлдвэр нь 100% ачаалалтай ажиллаж чадах уу мөн бас тэр үйлдвэрт хүргэж байгаа түүхий элементүүд те тэднэр нь хангалттай олборлогдож чадж байгаа юу те үр хүргэж чадж байгаа юу тиймэрхүү нөлөө бас байгаа шүү дээ үйлдвэрийн төвшөнд. А дээрэс нь бас логистикийн төвшөнд те логистикийн төвшөнд бол энэ нөгөө цар тахлаас болоод коронавигаас болоод бол үргэлтийн сервис бол удаашрсан байгаа нь тодорхой. Ягаад гэвэл улсууд гадаадаас нислэг хүлээж авах нь тооноос хязгаартай болсон. Улс болгон хүссэн тоон хэмжээндээ бол энэ консулыг бол хүлээж авч чадахгүй нь тодорхой. Тэгэл эднэр ингээл алхам алхмаараа баг багаар ингээл бие биендээ нөлөөлсөөр хагаад өнөөдөр энэ байдал үүсчихэд байгаа. Хэрвээ та нар хэрвээ PC бас хэрэгэлтэйг сонирхдаг бол график картнууд бүгдээрээ бас байхгүй болсон. CPU процессорууд нь ч гэсэн бүгдээрээ байх байлцсан. Ерөөсөө ийм хомсдол үүссэн байгаа, ийм хэцүү үе байгаа. Одоо энэг бол ерөөсөө яаж тайлбарлах юм? Одоо үнэхээр хэцүү. Авч чадаагүй хүмүүс л үнэхээр харамсалтай байна. Би бол өмнөөс нь бол харамсаж байна. За тэгээд та нарт таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд Мөнгөн Борогийн пэйжтэй дагдаг хүмүүст мөн бас өөрийнхөө том админ битэри өмнөөс бас группи гишүүдтэй бас зориулаад ийм тийм гоё том ивент те ийм баярын хэмжээний иймэрхүү зүйлийг ингэж анбокс хийх хичээлээ та нарт таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд асуух зүйл байвал асуугаараа доор би чадвал би боломжгоор би комментар би та нарт тайлбарлая явчнаа. За ингэж шинэ 9-р үе консол үе ингэж эхэл